Za sebe ćemo to apetiti. Ja sam da li ćemo ovdje obožiti, gdje je to mislim. За сайн байна уу намчгийн бүхэн бид таван ярианы дизайнтай нэг өдөр үйлчилгээтэй дэжиж шалтгаан одоо өдөр бүр таван ярианы хэрэгжүүлж байна. За сайн байна уу намар үзүүлж байгаа бид компьютер сургалын эдийн засгийн декан үзүүлж байна. А энэ жил сороо исмаагийн үзүүлэлтийн шинэ ажилтгаа хадгалсан болгоомжтой. Шинэ дээр төсөлдөө бидний өдөрт хэрэгтэй байгаа болохоор бидний өдөрт хэрэгтэй байна. Сайн байна уу? Батарлын батрын төлөө одоо каналын сургалтын асуусан зүйл болгоомжтой байна. Эсвэл өдөрт